Нийслэлийн эргэцүүлэн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулга энэ сараас хэрэгжиж эхэлсэн. Инженер ажихуй нэгжүүд үйл ажиллагаа явуулж байгаа байршлаасаа шалтгаалаад татвараас чөлөөлүүлэх зөвхөн улсын төсвөр санхүүжгүйгээр олон их сурвалжаас орлого олох боломжтой болж байгаа юм а. Жишээлбэл иргэн та хотын төвд зочид буудал эсвэл зоогийн газар худалдааны төв ажиллаулж бизнес эрхлэх гэж байгаа бол таны татварын хэмжээ илүү өндөр байна. Харин хотын алслагдмал бүсэд ажлын байр бий болгож үл хөдлөх хөрөнгөө барьвал газрын төлбөрөөс хөнгөлөө зогсохгүй үл хөдлөх хөрөнгийн татвараас эхний 3 жил чөлөөлөх боломж хууль хэрэгжснээр олдож байна. Одоо хэдэн ажлын байр болж байгаа 200 ажлын байр бий болж байгаа ч юм одоо бүгд энэ хөрөнгө оруулалтаа хэрвээ 5 сард аваачаад байрвал энэ хүний үл хөдлөх хөрөнгийн татвараас магад эхний 3 жил 100% чөлөөлдөг ч юм уу, дараагийн 3 жил нөөрэлэл 50% чөлөөлдөг ч юм уу, газрын төлбөрөөс бас тодорхой хэмжээний хөнгөлөлт чөлөөлөлт олгодог ч юм уу, ийм зохицуултуудыг өөрөөрлөл энэ хуулиар нээх боломжийг нь олгож өгч байгаа. Бусад хуулиудад өөрчлөлт хийх замаар тэр концепц нь энэ хуулинд сууж өгсөн гэсэн. Түүнчлэн ганцхан төсвөөс хараат байсан нийслэлийн орлого олон сувгтаа болж байна. Ганцхан жишээ дурдхад ашиг олдоггүй зардал гаргадаг үхмэл хөрөнгө гэж нэрлэж болох үл хөдлөх хөрөнгүүдээ эдийн засгийн эргэлтэд оруулна. Цаашлаад өгөөжгүй. Өөрөвлөл ямар ч эдийн засгийн эргэлтэнд ордоггүй ийм үхмэл хөрөнгө байгаад байдаг. Тэгвэл яавал энийг эргүүлээд эдийн засгийн эргэлтэнд оруулж хотын хөгжил уу, хотын тулгымцсан асуудлуудыг шийдвэрлэхэд өгөөж өгдөг ийм одоо эргэлтийн хөрөнгө болох вэ гэдэг тэр зохицуултууд өөрөвлөл хуульд бас тодорхой хэмжээгээр суусан гэж ингэж ойлгож байна. Тэр нь өөрөвлөл хөрөнгөөр баталгаажсан үнэт цаас уу бонд гарах хэрэгтэй болсон, концесс олгох хэрэгтэй болсон ч гэдэг юм уу. Мөн энэ хуулийн зохицуулалтаар дүүргүүдэд санхүүгийн хувьд чадвахжуулж дэмжих зохицуулалт оруулсан. Тухайлбал хувь хүний орлогын албан татвар, үл хөдлөх хөрөнгийн татваруудыг нийслэлд төвлөрүүлдэг байсан бол захиран зарцуулах эрх нь дүүргүүдэд шилжиж байна. Дүүрэг орон нутгийн хувьд бол одоо 22 оны 1 сарын 1-ээс за татварын зарим төрлүүд бол дүүрэгт ирж байгаа. За энэ одоо хүрээнд бол татварын баз суурийг нэмэгдүүлэх чиглэлээр тодорхой төлөвлөгөөтэй үе шаттай ажлууд зохион байгуулагдаад явж байгаа. Мөн энэ хуульд харилцааны асуудлууд, төрийн албаагчийн ажлын ачаалал зэргийг хэрхэн хуваарлах талаар нарийн тусгаж өгчээ.